Барилгын төсөлийн чиглэлээр инженерийн шугамшилжийн ажлуудыг гүйцэтгэж байгаа амжилтаараа шилдэг аж ахуйн нэгж болсондоо баяртай байна. Монголын барилгын орчин цагт барилгын салбар үүсгэсэн 97 жилийн ойгоор инженерийн шугамшилжийн шилдэг аж ахуйн нэгж болсон компанигийн хамт олонд баярлалаа гэж хэлье. Аму Макс Группийн ерөнхийлөгч өгөөд те ерөнхий захирал Сэрэнжийн үе захирлын энэ баг хамт олонныг одоо те амжилттай бүтээн байгуулагч маш олон барилгын ажилчдыг бий болгоход бодлогоор дэмжиж байгаа талархаж байна. Баярлалаа. 2023 онд бид нар Улаанбаатар цэвэрлэх байгууламжийг шинээр барих төслийн туслан гүйцэтгчдээр ажиллаж байгаа барилга тоглолтын яамны амн баруун бүсд хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлж байна. Засгийн газрын бодлогоор хэрэгжүүлж байгаа инженерийн шугамшилжээр нэг бие даасан байдлаар шийдэх сум өгдөлт төслийн өрөөнд 45 айлын орон сууцыг Говьтай бигэр сумд хэрэгжүүлж байна. Амн Говьтай шохоо үйлдвэрлэх шохоо үйлдвэрлэлийн төслийг хоног 400 тонн шохоо үйлдвэрлэх төслийг эхлүүлээд явж байна.